сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За энэ удаадаа та бүхэндээ Power Exchange компанийнхаа Эрдэнэшийн нутгийн талаар ярих гэж байна. Тэгэхээр Эрдэнэшийн нутг маань хүний биеэс маш олон төрлийн бохирдлуудыг гадагшлуулдаг алдартай. За нэгдүгээрт нь бүдүүн нарийн гидсний хорыг гадагшлуулна. За өтгөн хоорондын загт хий байдаг. Тэр хий маань яадаг вэ гэхээр хүний биед тархаад хортой хоргүй хамтрыг бий болгож идэг байх нэ. Тэр хийг гадагшлуулснаар яах нь вэ гэхээр биед хор дамждаггүй байх нь. За Эрдэнэшийн цай маань цусыг цэвэрлэн, цусны бохирдлыг хорыг гадагшлуулна. Суцыг цэвэрлж өгнө. Сахарыг хорыг гадагшлуулж өгнө. Тэгэхээр сахарын өрөвсөлтөд өвчлөлтөд хүмүүст хамгийн гайхамшигтай үр дүн өгдөг. За Эрдэнэшийн цайг жин хаягдж байгаа хүмүүс өөрсдөө яах нь турах зорилоор бүдүүн шулуун гидсээ цэвэрлэх журмаар хэрэглэх боломжтой байдаг. За тэрнээс гадна ерөөсөн монголчууд бид нар махан хоол одоо хэмжээгээр хэрэгэлдэг. Дээрээс нь бид нар хатуу маш өндөр градусын архиуд учраас нойр булчирхай илэгцэс бол асуудалтай байдаг. Тэгвэл энэ Эрдэнэшийн маань үр хөврлийн нундаг маань нойр булчирхайны өрөвслийг маш сайн дарж өгдөрөө бас үнэхээр үр дүн сайнтай байдаг. За одоо бүгдээрээ нэг жижигхэн туршилт хийж үзье. Цөмөрөө. За та бүхэндээ одоо Эрдэнэшийн нутгийнхаа үр дүнг харуулъя. За 15% йод хийж байна. За ус яаж байна? За гүн хоронготой болж байна. За задлсан шинэ Эрдэнэшийн нутгийн дээр хийя. За цөмөр утгаад үзье. Хэдэн секундад йодны уусмлын өнгө дарагдаж байна. Ерөөсөө 9 удаа иргэд утгахад л юм болж байна. Гайхамшиг, энэ бол гайхамшиг. Дахиад бид бүхэн яах нь өдөр тутам махан хоол хийддэг. Дээрээс нь яадаг вэ? Одоо баяр наадам болох чинь маш айл болгонд архив, мах хідэн. Тэгэхээр бидний хооллолт бол маш алдаатай явагдах учраас яах нь Эрдэнэшийн цайг өглөө нэг уугаад өдрийн усандаа уугаа явж хат энэ хүнд хоолнуудын асуудлуудыг өөртөө хоргуугаар шийдэх боломжийг танд олгож өгч байгаа. Нойр булчирхай таны хамгийн гол эрхтэн шүү.